Шинэ сэргэлт, төрийн хэмнэлт. Төрийн бүтээмжид суурилсан төсвийн шинэчлэл. Хот хөдөөгийн бодлого. 2023 оны улсын төсвийн шинэчлэлийг Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах, хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хангах засгийн газрын шинэ сэргэлтийн бодлоготой уялдуулна. Улаанбаатар хотоос хүн ам их татсан аймгуудад төсвийн урамшуулал олгоно. Орон нутаг руу шилжсэн аж ахуйн нэгжид хөнгөлөлттэй зээл, мөн орон нутаг руу шилжсэн иргэдэд ипотекийн 3%-ийн хөнгөлөлттэй зээл олгоно. Улаанбаатар хотоос орон нутаг руу шилжин очих иргэдийн оршин суух дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэнэ. Орон нутаг руу шилжин очих иргэдийг малжуулах газар олгох асуудлыг шийднэ. Хөдөө орон нутгийн төрийн албан хаагчдад цалингийн нэмэгдэл авах боломжийг бүрдүүлнэ. Шинэ сэргэлт, төрийн хэмнэлт, төрийн бүтээмжид суурилсан төсвийн шинэчлэл.